Бо шин чиний цай аваад ирэх гэсэн яваа. Гэхдээ тийгээд явж байна гэсэн чинь. За энэ миний гэж цайгаа уугаа. Миний аяганчтай миний халуун сагнаас ийш тэ чи мэдчихв үстэ чи. Муу юм уу надах чи. Энэ чиний л аягатай. Мөн суух яах вэ миний тамхи хаана? Миний энэ дайлантай ингээд орооч нэг юм тамхи байгаа штэ. Алтар мана. Энэ мэн үү гоо? Энэ мөн үү гэж бас чаний юм гэж байхгүй чи миний юм дуу штэ надах. Эс миний өгсөн чи надаа юм нэг хэд хутлаж авсан медалаал өдөө шөнөгүй зүйлэг чи. Дуу гоч чи. Яад энэ хүү амт ороод ирэх чи сүр бараатай эн чи. Чи би торийн дундаас нь хоёр хөвгөл гарсан наа чин алдар дэхи отод юу гэж аваа. Энэ дээр юу гэж авч байгаа юм бэ? Наадах чинь хүн арал бас нүдний булаа авах шиг. Эмээд доотлоо дүүцэн тавьсан байхаар би авчихсан юм аамаа. Энэ юу гэнэ? Чи наа зарим нэг медалийг нэг наа цааш нь болгомоор юм. Зөө сайн байцгаана. Оо сайн байцгаана. За сайн байна. За сайн байна уу минь? Сайн байна. Сайн байна уу? За сайн байна. Ээжтэй та. Сайхан анх харагдчихин та. Чи чи охинтойгоо явж байгаа юм уу? Үгүй үгүй манай хүн шүү дээ. Хүн амтан ороод ирчихсэн баг цай маяг хийгээд. За хаанаас хаа урж явна да? Миний гэстэ. Хана ахыг л зориол явж байна да. А зөв зөв. Би ч яг утаа ингээл сууч л байна да. Миний металлууд миний юм л байна да энэ. За миний цай уугаарэ. Миний цай да. За за. За тэгээд одоо ажил төрөл дайчих уу тийм ээ. Оо данг данг яваа тал. За. Оо миний бэр их сайн сүлт бас нэг миний хитэн медаль уус ахад хитэн медаль нэмэгдлээ шүү дээ. Хээ зүг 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 зүг. Чи миний хатар манаг хөрөг ара тамхилтаа одоо энэ ч бас олон жилийн дүүхтэй гэж байгаа юм да миний хөрөг. За айлаа манай ихнэр зүгэл айлаа. Манай байгууллагаас найз нь одоо бэлгэлсэн. Ман гайхалтай одоо. Тамхилээ да. За найз хараа жижиг нөө. За за тэр яах вэ? Эрдний чулуу эмэгтэй хүн хоёр жижигтэй чамин гэж тийм ээ. Манай ихнэр чамин. Танай ихнэрчтэй. За модны хүнс юу аваа хийцэн бэ шүү дээ. Энэ одоо ихтэй нөө тийчгүй дээ. Тэгнийг надад чинь тэгнийг миний гэж. Зогш чи юу. Чи юу. Миний одоо малны махаар тийм ээ. Миний тоонд миний одоо энэ найзуудд хоол махцах санаад чи юм уу юм шиг суугаад байх юм даа. Миний өвчнээ махан буцлаад л байна. Аа, буцлаад л байна. За, өвчнээ махыг нэг эргээ. Аа, чиг чиг цааш. За, эхнэр гараад манай машинаас манай байгуулгын өгсөн тэр манай тэр брэнд архиг авдаг. Найзуудынхаа сайхан дайлие. За. За. За, энэ жил танах морио уралдуулах нь уу? Барилтаал байх нь уу? Оо, морио ч уралдуулах нь уу ч барилтна. Чи тэгвэл энэ гадаа гараад миний халтар хэрэг чи нэг унаад үтх юм уу? Нэг гэр хоёр төрөл хэмэр чи сэрэг нь шүү дээ. Найз одоо энэ жил одоо барилтна гэж одоо үлгэр байлгүй дээ. Энэ барилгаас таагалцсан нэг чи. Миний өгч чи махан гарсан байна. За миний мах гарсан байна. Миний хутгаар зөвшөд заяа. Тэгэлгүй. За али. За найз яг нэг гар нүрэ угаач нэг сайхан тухтай хэднэ. За наа чи юу гэнэ? Байна уу? Дулмаа гэж чи юм бэ миний өгч? За миний өгч юу байна? Мөрнүүд нь сайн уу? Аа, за миний хэдэн хүүхдүүд сайн уу? Минийх тий. За миний хэдэн хүүхдүүд амарлаар явж байгаа за. Чи юу гэдэг юм бэ? Дулмаа гэж юм байл гэнэ. Биш. Тэр яг ууш. Энэ охины чинь нэрийг би дулмаа гэдэг тэмдэглэсэн байхгүй юу? Аа, миний охин аа. Чи болоо. Масуу бол. Энэ танаа энэ хоёр найз айгүй гоё нэг нэг манаа гэдэл манай хүн юм л манаа л гэх юм. Хоос юм гэхгүй манаа би юу гэдэг юм? Чи ч одоо тэгэл миний халуун сав миний зуух гэдэл ерөөсө бүхэл юм минийх гэх юм аа. Миний юм ингэр чинь нэг цаваахгүй боллоо. Чи ядаж намайг нэг миний хань гэд нэг удаа ядаж хэлж болдгоо юм. Гү чи ч дээ миний хань шүү дээ. Би чамаа миний л гэдэг бол чи ачи юм би. Ачи ачи бүрэг болох гэдэг юм уу? Аа? За мэдхгүй юм даа гүш юм нэрээ. Чи та бас чи дээ юу гэдэг чи. Явалтаа чи. Чи дуу. За. За сах. Хачи дээ гар нуруу гоочдоо. Тэглээ. Миний нойл руу ороод уу? Тэглээ. Үе хана. Энийг стори хийх гэсэн чинь энэ дата ажиллагаа өлчих юм. Үе одоо энийг сонь гацраа дарахгүй аргагүй одоо сүлжээ мүлжээ юм уу? Одоо тэгээд хот хүрээ газар л одоо ярьж чаддгүй үлсэж чаддгүй тэгээд таг өдөөний газар ч одоо хэцүү байлгүй дээ. Та наач нэр үнэхээр нэр юм мэдэх болоогүй байна. Миний гэрт үү штэ. Манай интернет байна. Манай интернет. Манай интернетийг үштэй. Чи худалдаж авах гэж бодох юм бол
249,000 төгрөгийн төхөөрөмжийг заяа. 29,900-аар тийм багц нь худалдаж аваад 12 сарын гэрээ хийх юм бол ч үнгүй гэж байгаа юм байна. Хөөх, хөөх гинэ чаавас та. 20 сонголтод 19,900-аар 12 сарын гэрээ хийгээд энэ төхөөрөмж авах юм бол заяа. Хэд болох гэж бодчих. Чаа. Кот мод гэж хэлсэн тийм үү? Юу стори гоё. Тэгээ, тэг. Доош шүү. Доош. Хүсэ. Миний өгсөн чинь 30 жилийн төгөнд та анх удаагаа сая манай гэж хэллээ шүү дээ. Гэ юуг тэр үү? Стори. Түгсэн. Манай интернетэд хэлчихлээ шүү дээ. Оо. Нэр нь тийм юм аа. Нэр нь манай интернет ухгүй юу? Яг өндөө л ача миний их шүү дээ. Сай дохоо өгсөн шүү дээ нарай гэж. Барилтаас таагаалсан ч юм буцаач юу вэ? Яс. Үгүй ээ. Юу болоод байна? Яаж байгаа вэ? Сай. Таарас юм чи дээ хүний миний хитэй явах гэж. Өмнө ундаа явчих. Оо за. Яаж байгаа? А, бас хоёр дахь бас сонголт байна чамд. За, хоёр сонголтын үл хаана да. Энд төхөөрөмжийг үү штэ. Хоёр манай гэр интернет байна. Манай интернет. Хитэн гэж бодож байна. Хитэн. 67,000. 60,000. Чи 12 сараар гэрээ хийх юм бол хитэн гэж бодож байна. 60,000. Хэрвээ тэнд манай TV Top-ийн бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараадаг өөрөө. Танд баярлалаа. Болж гинөө.